За сайн байна уу энэ өдрийн мэндих хүргэе. За юуны төрөнд хэдүүлээ 50,000 гол алсан. Тэгээ бүгдээрээ subscribe дараад, миний хийг үзээд, like дараад, гоё гоё comment л тэгт зөндөө зөндөө баярлалаа. Тэгээ би өнөөдрийнхөө бичлэгээр өмнөх vlog-ын дээр хэлсэн шигээ BTS-ийн билетийг авахд юу бодох хэрэгтэй вэ? Юу хэрэгтэй байдаг вэ? Эсвэл альбомыг авахд яг яаж авдаг вэ гэдгийг би танарт харуулна. Тэгээд өөрийнхөө туршлагаасаа жоохон зөвлөгөө өгнө. За хамгийн түрүүнд BTS-ийн альбомыг яаж авдаг вэ талаар харуулъя танарт. Альбомыг авахдаа би Weverse Shop ордог. Ийшээ орохдоо Weverse Shop орохдоо эхлээд Weverse гэдэг юм дээр нь яг аккаунт нэх өстой. Тэгчээд Weverse руу орж олдог. За хамгийн эхэнд Weverse Shop. Одоо энэ ногоон байгаа нь болохоор яг Weverse гэдэг юуных нь. Тэн дээр аккаунт нээжээ дараа нь Weverse Shop гэдэг рүү ордог байгаа. Би Монголоос яг яаж захиалгыг мэдгүй. Гэтэ одоо хэдэл энэ дээр нэг альбом аваад Монгол руу яаж болж ийн үү гэв харъя. За миний авсан альбом нь BE Deluxe Edition гээд энэ дууссан байна. За тэгвэл одоо энийг авч үзье. А энэ бас. За альбом руу нараад. За Deluxe нь биш Essential Edition-ийг авч үзье. За энийн Add to Chart нэгийг тэгээд дээр нь хамгийн дээд нь 8-ыг нэг дор захиалж болно гэсэн байна. Тэгээ buy now гэдэг дээр дараад. За одоо хэдүүлээ энэ дээр нь Монгол гэж байна уу харъя л та. Оо байна. Монгол руу shipping явуулд юм биш үү? Тэгчээд одоо энэ дээр хаягнуудаа бичээд тэгчээд одоо энэ дээр хаягнуудаа бичээд done гэдэг дээр дараад гэл доошо гүйлгээд энэ Монгол руу shipping хийх юм. 31 доллар ойролцоогоор 32 доллар гэдэг юм байна. Тэгээд альбом нь өөрөө 19 долларын үнэтэй 32 долларын хөргөлтийн үн нэмэгдээд 50 доллар. Ойролцоогоор 51 доллар болд юм байна. Тэнийг бол PayPal-аар төлж болдог. Нэг бол XM eBay гэдэг энэ Монголд байдаг юм шиг байна. Би бол сайн мэдгүй наа. Тэгэл одоо ингээл энэ миний сонгол төлбөрөө төлөөл. Тэг ийм л амархан. Би энэ дандаа Weverse стандарт BTC альбомудаа захиалдаг. За тэгвэл хэдүүлээ тэр 50 доллар нь за 51 доллар нь Монгол төгрөгөөр хэдэн төгрөг болох нь харъя. Ойролцоогоор 140 мянган төгрөг болт юм байна. BTS-ийн альбом нь. За одоо BTS-ийн концертын тикет авахд гэдэг. Би одоо BTS-ийн 3 концертын үдчээсээ хамгийн ихний Парист үдчээсэн концерт нь би яг өөрөө худалдаж авч байгаагүй, өөр хүний зарж байгаа тикетийг авчээсэн дээр амар ихэндээ тэ амар адтай, тэгээд ловер мовер байгаагүй. Аягүй бол хүмүүс BTS-ийн билетийг авчингуудаа эсвэл аваагүй гэж худлаа өөр хүмүүсийн зурнуудыг тавингуудаа би энэ билетийг зарж ийн гингүүтэй амар үнэтэй зарангуудаа мөнгөний авангуудаа билет байхгүй ч угаасаа тэгээд хүмүүсийг амар ловер тийм амар их ловер гардаг. Тийм болохоор BTS-ийн тоглолтууд ер нь ихэнхдээ ер нь бараг дандаа энэ Ticketmaster гэдэг сайтн дээр зарагддаг. Одоо энэ Ticketmaster нь ус олгондоо өөр өөр үүтэй байдаг. Одоо Лондон байх юм бол Ticketmaster, Tick UK гэдэг. За хамгийн ихний өгөх зөвлөгөө гэвэл хэрвээ BTS-ийн концерт үзэж ингээд билет авахыг хүсэж байгаа бол өөр өөр Ticketmaster-ийн аккаунт нээгээд компьютер дээр, утас дээр, iPad дээр ингээд хідэн ч юм гээд аль болох олон юм дээр ингээд логин хийгээ байж агараа. Одоо компьютер дээр нэг аккаунтаараа логин хийчихэнгүүтээ утсан дээрээ дахиад тэр аккаунтаараа логин хийж болдгоо. Тэгээд болсон ч гэсэн ингээд гацаад нэг сайн болж өгдгөө. BTS-ийн яг концертны билет зардаж эхлэх нь очр нь яг 24 цагийн өмнө нээгддэг байха миний санд жагаар бол. Гэхдээ бас нэг өөр сүүлийн үед шинэ гарсан юм байгаа. BTS Global Official Fan Club Army Membership Presale гэдэг зүйл. Тэр нь болохоор
2 хоногийн өмнө BTS-ийн ticket зарагдаж эхэлнэ гэсэн үг. Одоо тэр юм membership нь бүртгүүлсэн хүмүүст. Маргааш нь болохоор бас нэг өөр BTS General Army membership гэдэг. Тэрэн дээр болохоор дараагийн хууд нь а тэгчээ тэр хоёр дээр ингээд дуусны дараа 3 дахь өдөр нь яг team ямар team membership өдөр бүртгүүлээгүй team хүмүүс хамрагдаж билетээ авч болох team 3 өөр боломж яадаг. Тэгээ ticket master-ийн team membership өдөрт нь бүртгүүлэхэд миний сайн санджаагаар бол тэр нь үнэтэй байдаг. Гэтэл team амар үнэтэй байдгүй. Нэг 12 доллар эсвэл 20 доллар байдаг. Тэгээ тэрэндээ бүртгүүлэхдээ ticket master-дээ бүртгүүлдэг. Тэгээд яг BTS-ийн orchard ингээд зогсоход тэгээ яг ингээд зарагдаж эхлэхээр яг ингээд orchard руу ордог. Тэгээ orchard руу ороод маш хурдан авахгүй бол BTS-ийн билет аим хурдан дуусдаг. Бараг хитгэн минут 2-3 минутын дотор дуусчдаг. Бүр секунд биш л бол. Тэгээ сайн хурдан авч амжихын тулд аль болох Wi-Fi-нда гэрийнхээ Wi-Fi-нда холбоо хэрэггүй. Wi-Fi чинь бүр амар сайн 5G авж, айгүй сайн хурдтай л биш бол амар гацаадаг. Тэгээд одоо жишээ нь чи компьютер, утас, iPad гурав дээр ингээ оролцсон сужиглаа гэж бодоход гурвалгийн нэг интернеттэй битэй холбоорой. Тэгэх юм бол амар гацдаг. Яа тэгвэл одоо яг BTS-ийн билет яг зарж байгаа үед амар хачаалттай байдаг болохоор. Тэгээд за BTS-ийн билетний үнэн хід вэ гэж бүр амар их асуулт орж ирсэн надаа. Тэгээд би та нарт харуулъя. Би 3 концертын дээр 3 дээр нь маш хол сууж ирсэн. Бүр хамгийн артлын игнээ биш мэх хэд хамгийн артлын юм уу гинэний блок нь сууж ирсэн. Тэгээд тийм игнээний билетүүд яг ингээ нөө нэг татвар матвар нь бүгдээрээ ороод ойролцоогоор 70 доллар болдог. Тэр 70 доллар нь хэдэн төгрөг болж байна вэ гэхээр ойролцоогоор 200 төгрөг. Харин яг дунд хаваараа суун гэх юм бол 130-40 хэвцээ байдаг. Тэгэхээр за 135-гээ хийгээд үзье. 135-гээ хийгээд үзье. Тэгэхээр ойролцоогоор 380 мянган төгрөг болж байна. Харин яг нөгөө нэг sound check гээд бүр яг нөгөө нэг тэднэр rehearsal одоо концертийнхаа өмнө бэлтгэлээ хийж яхад ингээд орж олд нь штэ. Team ticket-ийн sound check ticket гэдэг байгаа. Тэр билетнийх нь нь болохоор ер нь хамаг өмнөдөө ойролцоогоор 310 доллар байдаг. Тэгээд яг татвар үн төлбөр хөргөлтийн юм уу гэж нийлээд ойролцоогоор 330-аас 40 доллар байдаг. Тэгэхээр 335 гээ хийгээд үзье. Бараг ойролцоогоор сая төгрөг байна. Монгол төгрөгөөр. BTS-ийн тикетийг дан ихэнхдээ энэ ticket master-аас авах зүгээр хамаагүй найдвартай байдаг. Ер нь бол хүнээс авах гээд хэрэггүй. Яг ингээд уулзаж солилцсон л гэхгүй бол юу нэг хэрэггүй байдаг. Тэгээ уулзаж солилцсон гэсэн ч гэсэн айгүй эрсдэлтэй яа гэвэл тэр хүн ч ингээ хуурамч тикет ингээ гаргаад тоногчэж олно. За тэгээ BTS хоол их ярьсан чи хоолож байна. За тэгээд өөр гэвэл BTS-ийн одоо энэ концертны билет нь айгүй хурдан дуусчдаг гэж байгаа шүү дээ. Хэдэн секунд хэдэн минутын дотор гэхдээ ингээд нэг цаг маг 30 минутын дараа буцаж ороод ticket master руу ороод refresh хийгээд харахаар билетүүд бэжэдэг. Яа гэвэл хүмүүс авахч байгаа ингээд болцсон ч юм уу тий. Эсвэл авчингуудаа гэлс ингээд болцсон ч юм уу. Тим ticket-д гарч ирдэг. Эсвэл зарим хүмүүс бүр нэг хэдэн хоногийн дараа авчингуудаа ингээд явж чадахгүйгаа мэдэнгүүтээ ticket master та буцаад зарчдаг. Яг айлах хүмүүс нэрээ. Тийм болохоор ер нь байн refresh хийгээл ороод хараад байх хэрэгтэй. Бид BTS-ийн концертүүд ер нь дандаа холууд үзсэн шүү дээ. Гэхдээ надад хамгийн их яг ингээ бүр ингээ хамгийн артлын игнэнүүдээс хамгийн их таалагдсан судал нь юу вэ? Яг нүүнээ хажуу талаасаа миний хамгийн Лондонгийн Wembley-ийн Day 2-ийн судал амар хамаагүй тоо таарагдсан. Тэгээд хамаагүй stage нь одоо энэ зургийг харсан ч гэсэн stage нь хамаагүй ойрхон харагдахаас одоо энэ шин за 338 дээр суулаа гэж бодъё. Тэгээ би өөр нэг өдөр нь 321 дээр суулаа гэж бодъё. Тэгэхээр
эндээс ингэж харсан, эндээс ингэж харсан бүр хамаагүй ойрхон. Тэгээд нэмж хэлэхэд миний Instagram руу ороод миний story highlight-ны BTS концерт гэгаа. Тэгээд тийш ингээд гүйлгээд арах юм бол ер нь хажуу талаас ямар харагдаж байна. Тэр Wembley Day 2 яг хажуу суснаас ямар харагдаж байна. Тэгээд Day 1 нэгээс нөгөө хоол газар сууснаас ямар харагдаж байна. Тэр хоёрыг ингээд харьцуулаад харуул. Ялгаа нь харагдах ба. Гэхдээ нөгөө хамгийн ихний Paris-ийн тоглолт тэрний arena нь болохоор хамаагүй Wembley-г бодвол хамаагүй жижигхэн байсан. Тийм болохоор би хамгийн ингээ хол суусан ч гэсэн айгүй ойр харагдсан. За тэгээд ер нь нэг BTS альбом авахд Weaver Shop ticket авах юм бол Ticketmaster гэд энэ хоёрт ер нь хамгийн найдвартай яг official page нүүд BTS юм зардаг. Би Ticketmaster-ыг Монгол руу shipping хийдэг гэдэг барь ихтэлтэй. Гэтэе яг ингээд билетийн shipping чадхгүй ч гэсэн Ticketmaster билетээ e-ticket гэж амж бас болдог. Тэр мэйл рүү нь олчдаг. Тийм болохоор мэйлэнд чинь ticket нэрчнэ гэсэн үг. Тэгээ Монголоос билет авч байгаа бол эхлээд билет авчаад тэгчээд яг нөө очиж үзэх газар руугаа виз үсээд визэн дээрээ BTS-ийг үзэж байгаа ч юм уу тий. Билетийг ингээд хамт ингээд харуулах юм бол хамаагүй визэн хурдан гардаг бах. Яг найдвартай гардаг бах. Манай сая сүүлийн Лондонгийн концертыг үзэхэд манай нэг найз бас эндээс Лондон руу виза авчихсан. Тэгэл ер нь BTS-ийн энэ талаар айгүй ирсэн асуултууд нь хаанаас авч болох вэ? Ямар үнэтэй вэ? Энэ ийм хоёр их ихтэй тийм хоёр асуултууд ирдэг. Гэхдээ энэ бичлэгээрээ тэрэндээ хариулт чадсан гэж найдая. Тэг хэрвээ та нар өөр ямар нэгэн асуултууд концерт мэдээрт билетээ яаж авах вэ? Альбомаа яаж захиалах вэ? Тим янз бүрийн асуултууд байвал над руу зүгээр санаа зовлтгүй Instagram-аар ч юм уу Facebook-ээр бичээрэй. Би ерөөсөө төвшөхгүй байл чатгаараа хурдан хариулахыг хичээнэ. Би өөрөө болохоор BTS-ийн 3 тоглолтыг үзчихсэн. Нэг нь 18 онд Paris, тэгээд нөгөөх нь болохоор 19 онд Лондонгийн Wembley-ийн 2 өдрийн хоёлаа. Тэгээ нөгөө хоёр дахь өдөр нь концерт үзчихсэн ARMY-ээр BTS нэг сюрприз яриад яг нөгөө сүүлчийн дуу Microcosmos-ийн өмнө Young Forever-ийг дуулж өгсөн чинь BTS бүр амар ойлжээсэн. Нөгөө Jimin, Jungkook хоёр ялангуяа бүр амар ойлжээсэн. Тэгсэн тэгэл одоо тэгэл тэрний талаар бичлэг мэдлэг үзэхээр би тэнд байсан шүү гэдэг амар гой санагддаг. Ингээд концертн дээр очихдоо ARMY бомтой штэ. Тэгээд ARMY бомб ингээд холбдог байхгүй юу? Холбохдоо ингээд application яадаг ARMY бомби. Тэр application тэгээ холбоод тэн дээрээ суух суудлаа бичдэг байхгүй юу? Тэр концертны тэтгэх суудл дээр ингээд сууж ийна гэд бичдэг байхгүй юу? Оролдог тэгж холбдог. Тэгэхээр ингээд концерт явж байхад ингээд одоо чинь rap line-ийн өнө tear штэ. Тэрэн дээр ингээд бүтдам ногоон бүх ARMY бомны ногоон гол би бүр анх тэрийг харчаа бүр амар шок норж исэн. Хүүе чи яаж хувраад байгаа юм бэ? Чи баяр ингээд өмнө нь би мэддгүй байх та ингээд зүгээр ингээд уцнаас ингээд бичлэг үздэг байх та би ARMY нар өөртөө ингээд хувраалаад идэм болов уу гэж боддог гэсэн юм байна. Яг нөө апн дээр өөр ингээд өнгөнд солиж болдог. Тэгэл ингээд амар нэг юугаар ингээд хувраалаад идэм байх та яаж ингээд зэрэг мэри яд юм бол гэж боддог гэсэн чи цаанаасаа холбочхоор BTS-ийн staff нууд яадаг ингээд өөрчлөлтөг юм билэ. Амар юм төлөвлөгөө сайтай концерт болд юм билэ. Ингээд BTS-ийн ингээд фанатайгаа харьцаж байгаа хугацаа нь backstage байгаа хугацаа нь performance эдэр нь бол бүр ингээд зүгэл perfection. Зүгэл амар гоё юм билэ. Хүмүүс надаас айгүй ингээд нэг гоё гоё зураг байна уу бичлэг байна уу гэж асуудаг. Гэтэе яг ингээд концертын тийм холоос үцгэрэн штэ. Яг ингээд бичлэг хийж яхаар ингээд өөр ингээд цаанаас ингээд бүр ингээд нүдээр харахгүй уцаараа ингээд амжилж хараа үзээдээ димээлээ. Яг л нэг уцаараа зү клип үзэж байгаа юм шиг. Тэгэхэр бүр ямар ш гоё тийм яг ингээд амдаар нь ингээд боддоор нь үзэж байгаа гэсэн нэг тийм мэдрэмж өгөхгүй яг ингээд би эхний концертын дээр тийж алдаж байсан байхгүй юу? Парисын концертыг амар их бичлэг хийхийг хүсээд амар ингээл байгаа л исэн. Тэсийн өөр ингээд нэг их сайн нэг харахгүй уцаараа амар хараад тий дараа нь бичлэгүүдээ үзэнгүүтээ яа ингээд өөр ингээд яа гэсэн нүдэ анаа ингээд бодё ихээр ингээд орж ирж байгаа юм хэсэг хэсэг л
жохон жохон юмнууд яа гэвэл утсаараа үздсэн болохоор би Лондонгийн концертэнд тэгхгүйгээд аль алах утсаа яг гой гой яг ингээд чухал чухал эсвэл дууны хим хэсгүүдийг ингээд бичиж авчаал зарим дуугч бүр ингээд бичиж хөө яг ингээд өөрөө гой ингээд там дагаж дуулаад ойрлоод үйлээд инээгээд тэгж үзэхээр бүр хамгийн гой best мэдрэмжээс яг бүр тэндээ байгаа гэдгийг мэдрээд Тэгээ концертэнд орохдоо ингээд том камер авч яваад хэрэггүй. Яад гэвэл ингээд айгүй бол ингээд шалхалтаар дамжиж ордог. Эхлээд билетээ үзүүлж ордог. Дараа нь баг хилээр ямар нэгэн онгоцны бодлыг галер гарч байгаатай л адил яг тгийж гадаг. Худлаачгүй. Хамаа ингээд цөөн хөнгөж аваад ингээд эртэлтэй юмнууд байна уу? Эсвэл бүр том камер байна уу? Том камер ингээ хурааж авд юм билээ. Тэгэхээр том камер авч яваад хэрэггүй. Нэг бол айгүй жижигэн, нэг бол утсаа сайн цэнгэлж аваал. Тийм. Тэгээд энэ бичлэг маань нэг юмэрхүү. Та нар таалагдсан гэж найдая. Энэ бичлэгийг үзэн маш баярлаа. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баярлалаа.